нөгөө өдрийнхэн гэсэн хэд хэдэн өмнө би нэг бичлэг хийсэн маа тийм ээ хоёр бичлэгийн нийлүүл. Өнөөдөр хэдүүлээ дараагийнхан хоёр дахь цувралыг оруулъя. Хоёр дахь цуврал дээр бид нэр юу хийх вэ гэвэл юу ба нөгөө нэг энэ бичлэгний одоо энэ яг миний энэ харагдаж байгаа бичлэгний ард тал дээр нэг жоохон хасах юм байсан тийм ээ хасаад хэрэггүй юм байсан. Тэгээд дараа нөгөө хоёр нийлүүлсэн бичлэгний ханд дот дээр хөвчм тавьж харуулъя. За эхнийх нь болохгүй зэрэг би нөгөө хэрэггүй зүйлээ хасна. Тэгэхээр хамгийн гол нь бидний энэ таймлайн гэсэн энэ болохоор яг бидний нэг гэсэндөө монтаж хийж аа. Одоо нэг гэсэндээ яг бид нэр энэ дээр засж байгаа гэсэн үг тийм. А энэ дунд талх дээр болохоор бид нэр монтаж хийж байгаа бичлэгээ шалгаж үзэж байгаа. Эсвэл одоо компьютероосаа татаж ирсэн бичлэгээ энэ дээрээ шалгаж үзэж байгаа. Тэгэхээр хамгийн гол нь бидний энэ юу болох юм зэрэг яг энэ доод талын энэ монтаж нэг ширээ байх нь шүү дээ. Одоо яг энэ доод тал. Тэгэхээр энэ хэрэггүй юм төр зөв юм тачи энэ дээр. Тэгэхээр би энэ дээр одоо энэ бичлэгийг хэдүүлээ харъя. Ингээд харангуут яг төгсгөлт нь энийг нэг жоохон төмөрний юу гарчаад байгаа тий нэг үлтгэл одоо юу гэдэг нэг гүүрний төмөр байна жоохон энгүү онцгүй харагдаад байгаа. Тэгэхээр би энийг өнөөдөр танарт яаж хасах вэ? Энийг одоо хэрэггүй болгох вэ гэдгийг хэлж өгөх юм. За одоо энэ бичлэгийг энэ доош нь ингээд тавьчихна. За энийг ингээд богинохан болгоё гэдэг. Богинохан болгоод хараа энд нэг энэ хасах тэмдэг, энэ нэмэх тэмдэг байна. Тэгэхээр энийг ингээд нэмэх болгочих юм бол энэ юу маань ийм урт болчихно гэсэн доо талчна. За тэгэхээр арай жоохон богинохан яагаад гэвэл би өөрөө яг энэ монтажныхаа зам дээр энийхэн харжээг ингээд богиносгоо тавьчих. За тэгээ одоо хэдүүлээ нөгөө хасах бичлэгийг эхлээд үзье. Ингээд явсаар явж итэл чинь яг хаана хасах уу гэдгийг харах юм. За энэ утгаар бол бичлэг маань дайжгүй явж байгаа гэсэн тийм ээ ямар ч асуудал байхгүй юм жаа. За тэгтээ дараа нь мэдээж хэрэг дундаас хасах юм бас хэлж өгнө. Энэ би болохоор төгсгөлөөс хасах юм. За одоо энэ хэсэг. Тэгэхээр энэ нөгөө цагааныга энэ нөгөө цагаан энэ яваад байгаа тийм энэ юу гэж хэлэх юм бэ цагаан зураасаа энэ хүрт яг хаа хүртэл хасах уу гэдэг дээр нь таарал тавьчих. За энэ хэдэн бүр хэрэг та нар өөр нарийн бичлэг юм бол бүр нөгөө секундээр нь тооцоолоо. Тэгээ энд болохоор нэг 13 дахь секундээс нэг арай дахиад нэг жоохон багасгах чиг энэ хавцаа. За одоо ингэхээр энэ төгсгэлийг бид нэр хасхна. Ягаад төгсгэлийг хасгаад байгвал яг тэр гүрний нөгөө бариул нь харагдаад байна. Тэгэхээр одоо бидний энэ тавьсан юу маань ингээд ийм улаан өнгөтэй улаанаар ингээд ятсан. Одоо зурагдсан ба. Тэгэхээр надад юу хэрэгтэй гэвэл тайрж авахд энийг юм хэрэгтэй. Одоо энд би харуулж байна те юм. Энийг хоёр тишээ ингээд дөрвөлж байна. Хаалч. За энэ дээр дарах юм бол би яг аль хэсгийг хасах вэ гэдгийг харагдана. Тэгэхээр би болохоор төгсгэлийг нь хасчих гэж учраас энэ төгсгөл дээр ингээд тавингууд улаачиж байгаа. Тэрөө урд талаа хасах юм бол урд нь улаачна. Тэрөө энийг ингээд хасаа ячих юм бол нөгөө хэрэгтэй юм хасчих гэсэн үг шүү дээ. Тийм болохоор хэдүүлээ энэ төгсгэлийг хасчих. За энэ дээр тавилаа. Тэгээд дараа нь яах вэ гэвэл юуныхаа хулганыхаа баруун талыг тэгээд эрэм үү. Хамгийн гол нь та нар энэ зураасаа дандаа одоо энэ зураасыг дандаа ажиглаж явах хэрэгтэй. Хэрэгтэй юм хасаад хайчих болохгүй тий. Тэгэхээр нэг энэ доор байгаа юм хасчихал юм бол тэгээд нөгөө тийч нэвлүүлэх гэж дахиад эхнээс нь нэвлүүлэх болчих шүү. Ийм болохоор одоо би яг шалгаж үзлээ. Энийний төгсгөл дээрээс тэр гүрний үлдэгдлийг хастаа. Ингээд эрэм үү. Cancel биш эрэм үү шүү. Энэ эрэм үү дээр дараа. Тэнгүүд энэ миний төгсгөл маань алга болчихоо. За тэгвэл одоо бүр эхнээс нь хэлүүлээ. Үзээтэн. Одоо ингэ. За ингээд нөгөө бичлэг маань явж байна. За одоо нөгөө гүрний чинь юу яах нь алга болцсон байна гэсэн. Гэхдээ одоо хэдүүлээ энэ дээр нэг юмэг энэ монтажилсан энэ бичлэгээ эсвэл хадгална эсвэл өөр зам дээр тавина. Тэгвэл хадгалахгүй одоо жишээл энийгэн хадгалахгүй бол яг нөгөө ихнийхэн байдлаар тэгээд хадгал. Одоо жишээл энийгэн эхлээд
тайр янзалчаад хадгалж болно. Эсвэл өөр зам дээр төр зур тавьчих болно. Өөр зам дээр тавинггүй энэ дээр хадаа видео гэсэн V ID гэсэн видео. Дахиад дарах юм бол энэ дээр видео V2 гэж. Тэгэхээр цааш нь тавьчих. Тэгэхээр одоо энэ дээр дараагийн тайлбар нь хэрвээ дундаас нь хасах юм бол одоо жишээлбэл ингээд дунд явж итэл чинь хэрэггүй юм гараад ирлээ тийм нэг хэд хэн. Тэгвэл нөгөө дунд талыгаа хасч тавьчаад хойлонгийн салгаад тэрийг хадгалж дараа нийлүүлэхгүй бол болохгүй. За энийг дараа нь бүр дахиад дараагийн бичгүүдээр бүр ингээд илүү тайлбарлаад яваад юм гэсэн. Одоо хэдүүлийн дүгнэлт хэлчихье. Хасахын тулд эхлээд энэ дунд талынхаа ширээн дээр эхэлж үзье. Хаанаас хаа хүртэл хасаагаа олцоод дараа нь энэ цагаан шугамаараа яг тэр хасах газраа аваачид тавьж байгаа. Тэгээд энэ хоёр сплит гэсэн энэ дээр дараад хоёр тишээ харцсан дөрвөлжин дээр дарангууд чинь улаан шугам гарч ирнэ. Тэр улаан шугамныхаа яг хасах улаан дээрээ булганыхаа баруун талыг дараад ирэм үг хийчих. Тэгэхээр яг таны хэрэггүй кадр чинь эндээс хасагдчих. Дараа нь энэ дээрээ яах нь үүнийг хадгалаад авчихна гэсэн. За одоо энэ маань ингээд бэлэн болсон. Бид нэр энэ дотор дээр ямар нэгэн хөгжим тавих юм. За хөгжим тавихын тулд бид нэр одоо энэ аудио трекийг бэлэн болгох чинь. За аудио трек маань энэ дотор дээр энэ A1 гэсэн. Видео трек болохоор яах нь V буква V байна тийм. V1 гэсэн энэ 100 гар дотор дээр. Нөгөөх нь A1. Тэгэхээр энд болохоор бид нэр хөгжим тавих. За хөгжим тавихын тулд нөгөө энэ цагаан зураасаа заавалжгүй эхлүүлжээж хөгжмөө тавина. Хэрвээ дундаас нь энд тавьчих юм бол хөгжим маань энэ зураасны хойно юм уу уралт орчихно. Тэгэхээр бид нар хөгжмөө тавихдаа заавалжгүй энийгээ эхнээс нь тавья гэвэл ингээд хамгийн эхэндээ зураасаа тавиад бэлтчих. За одоо хэдүүлээ хөгжмөө хаанаас олох вэ гэвэл энэ нөгөө өөрийнхөө YouTube сувган дээр фанатека гэсэн байна. Тэр фанатека гэдэгээр би ихэлж өгчсэн тийм энэ дотогтан зэрэг нөгөө зохиогчийн эрх хас юу яадаггүй зөрчидгүй хөгжимнүүд юм уу аянууд байж аа. Өөрөөр хэлэх юм бол одоо бид нэр эндээс хөгжим татах юм бол хөгжим ч юм уу ай ч юм уу ийм эффект татах юм бол бид нэр зохиогчийн эрх одоо нэг гэсэн нь зөрчихгүй байх гэсэн. Тэгэхээр бид нэр энэ байгалийн гаралтай юу яаж байгаа учраас энэ дээрээс ингэж сонсож байгаа тийм ээ. За жишээлбэл энэ устай холбоотой учраас бид нэр юу олох нь ус гэсэн ай олох нь. За би энд нэг ингэдэ ай олцсон байна. Энийг сонсох нь эхлэв. Ингээд. За ингэдэ энэ усны чимээг хөдөлө олцоод тэгээд дараа нь энийг энэ ар тал дээр нь компьютер руугаа татчих юм. Тэгээд датж бэлтчихэд одоо нөгөө датсан бэлтснийхаа төрүүчийн хамчигны ар тал дээр тавих. За би датаад бэлтсэн байж. Одоо энийг хэдүүлээд ийм болгоо. Одоо нөгөө компьютернаасаа нөгөөнийг бэлтгэсэн юм дотроосоо октоноосоо энэ аяыг оруулж. За. За одоо энэ ингээд нөгөө ая маань энэ дээр байж. Тэр энэ аяыг энэ аяыг жоох энэ бол нөгөө усны чимээ гэсэн тийм ээ. Одоо энийгаа энэ доош нь энэ ингээд тавьчих. За тэгэнгүүт одоо нөгөө бичлэг маань явж байхад ингээд нэг усны чимээ маань ингээд гараад ирчихэж байгаа. За одоо ингээд явж итэл чинь нөгөө одоо сайн ажиглаараа бидний оруулж ирсэн нөгөө эффект чинь бичлэгнээсээ яах нь баа олчлоо шүү дээ тийм ээ. Бичлэгнээсээ баа олчихжээ. Тэгэнгүүт бид нэр энийгаа энэ нөгөө тайрж авна хэрэг аль нь хөгжим нь хэрвээ баг болчих юм бол бид нэмж зураг тавина. Юу нь хөгжим нь илүү гараад гэвэл энийг тайрч ав. Яаж тайрч авах вэ гэвэл яг нөгөө төрүүчийнхаа юг ашиглана. Одоо ингэж явж байгаа яг төгсгөл дээр нь энэ нөгөө зураасаа тааруулж байгаа. Энэ нөгөө нэг тэмдгэн дээрээ дараад одоо энэ ингэж дулаачлаа. Тэгээ баруун талын эрэм үү. За одоо хэдүүлээ бүр ихнээс нь үзье. За ингээд аймаа усны манчимээ энэ бидний бичлэгний ар талд гараад ирчихэ. Бид нар ямар ч зохиогч эрх
зөрчөөгүй. Яагаад гэвэл бид нэр за ингээд. За мэдээч хэрэг дараагийн бичлэгнүүд дээр одоо жишээлбэл ингээд огцом аян дуусчихгүйгээр тий багсдаг тийм юмнууд нь бас байж байгаа. Энэ жишээлбэл одоо энэ дээр дараагууд энийг нэг жижигхэн энэ жижигхэн дуугаар наашин цайшин нөгөө дуугаа намсгах, багсгах гэдэг юмнууд нь дараа орно. Тэгэхээр одоо хэдүүлээ яг өнөөдрийн бичлэгээр хасаа сурчлаа. Жижигхэн юм эффект хөржим тавиас сурчлаа тийм ээ. Тэгэхээр би энд жоохон алдаа гаргасан биш үү? Хөржимөө арай юу яачих тийм ээ. Бичлэгнээс арай дутаач. Тэгэхээр ийм юмнуудыг нарийн нарийн дахиад засаад яваад иж бол. Тэгээ 1 2 3 бичлэг хийсний дараа өөртөө яах нь сурчдаг. За тэгэхээр хэдүүлээ одоо нөгөө төрөвчийн холбсон бичлэгэн дээр энэ хөржимөө тавиад хүчин бүтэн бичлэг болгочих. Одоо ингээд төрөвчийн нөгөө юу чинь иний ардтайсэн гүүрний хэсэг ингээ хасагдаад дараагийн бичлэг маань хоорондоо нийлдээд тэгээд доод тал дээр нь усны чимээ оруулаад ингээд нэг өсөндөө энэ бичлэг маань жоохон одоо ам очиж байгаа гэсэн. Энэ уртал дээр байгаа энийг жижигхэн бас нэг юу бас хасчих олно уур талаас нь. Одоо энд нэг бас нэг гүүрний нэг жижигхэн гараад ирлээ. Тэгэхээр энийг хэн болгон яах нь өөртөө яг өөрийнхөө бичлэгэн дээрс алийг хасах уу ямар дууны. За би энэ дээр болохоор зөвхөн өнөөдөр юу л нэмчлээ те усны чимээ. А хэрвээ хөгжим нэмий гэх юм бол энд нь мусика гэдэг үг. Тэгээд энэ дээрээс нь энэ хөгжмөө сонсож аваад одоо энд хөгжмөө сонсож аваад ямар хөгжим яг миний бичлэгийн таарах нь үгүй болоо. А энэ артлих нь болохоор зүгээр янз бүрийн чимээнүүд байна. Хэрвээ спортын холбогдолтой бичлэг бол артлт нь спортын холбогдолтой чимээ оруулдаг. За ингээд өнөөдөр ийм богнохоо юу бичлэг хийчлээ. Тэгээд та нар өөрсдөө оролдоод үзээрэй, нэмж хасаад үзээрэй. Би тэгээд дараагийн цуглаар дахиад өөр ганц нэг өөрөөс сурсан юмыг хэлж. Одоо ингээд бүх юмаа бэлэн болцсныхаа дараа дахиад нөгөө экспорт гэдэг тий. Энд дээрээс нөгөө хайшин ямар юмтай юунд хэрэглэх чаа үгдгийгээ сонгоод за бид нэр YouTube тэгээд ингээд экспорт файл татчих. За тэгээд бид нэрээс энд асууж ин тээ хайшин татах вэ? За энэ дээр бид нэр юу гэдэг бэлэн бичлэг гэдэг ингээд бичээд оруулчих. Ингээд татчих гэсэн. За тэгээд арт тал дээр нь энэ хитэн хувтаа явж гинэ гэдэг нь гараад ир. За бүгдэнд нь амжилт. Тэгээд энийгээр хэрэг та нар ингэж бич ингэж өөрийнхөө бичлэгийг засаж үзээ. Та нар амжилттай болох коммент дээр бичээрэй. Эн чинь боллоо гэд тий. Гэр энэ бас хөөхөн сонирхолтой ажил байгаа. Бас ингэж заримдаа мэдээж хэрэг буруу хасан, заримдаа хасчихсан юм аа үлтэйгээд хэрэгтэй юм аа аваа хийчих. Хамгийн гол нь заавч хөнгөө хадгалж явахгүй л хэрэгтэй бичлэгээ ачиж магадгүй шүү дээ. Арилгахчих магадгүй. Тийм болохоор тэр мэрийгээ та нар өөрсдөө сайн хянж шалгаж үзээрэй. За ингээд бичлэгээ дуусгая. Бүгд нь амжилт, subscribe, like, comment.